Үнэхээр 2009 оны гэрээ Монгол улсад ашигтай байсан байна. А энэ дээр бол авилгад аваагүй байна. Зохион байгуулалтаа гэмт хэргийн бүлгэл байгуулаагүй байна. Албан тушаалаа уруулан ашиглаагүй байна гэдэг ийм дүгнэлтийг гаргаад хэрэгжихгүй болсон. Нэг оюутгын төсөл Монголд 10.3 тэрбум Америк долларын хөрөнгө оруулалт хийчихсэн. Эхний 10 жил нийлээд 2.6 тэрбум Америк долларын татвар төлсөн. За сайн байцгаана уу. За энэ 2020 оны улсын хурлын сонгуульд Сэлэнг аймагт одоо нэр дэвссэн Ардчилсан намын баяр цогтөгч хүн Оюут Толгойн гэрээг одоо маш ашигтай гэрээ байсан гэсэн дүгнэлт гарсан. За мөн түүнчлэн одоо Монгол улсад 10 гаруй тэрбум долларын хөрөнгө оруулсан байгаа. За тэгээд татварт бол нэлийн хэмжээний мөнгө төлсөн гэж одоо ингэж ярьж байна л да. За тэгэхээр бол юуны төрөнд хэлэхэд ямар ч одоо ойдлогын гэрээг маш ашигтай гэрээ гэсэн тийм албан ёсны дүгнэлт бол гараагүй байгаа. Ханаас ч бол гараагүй, ямар ч байсан би болоолж үзээгүй. За мэдээж улсын хурал засгийн газраас бол одоо шал өөр утгатай тийм бичиг баримтууд бол гарсан. За тэгэд яг хуу тэр хүн нэгэн тоо ярьж байгаа учраас би бас одоо яг бодит амьдрал дээр энэ ойдлогын төслийн санхүүжилт зээл, за тэр зээлийн хүү, за тэгэд хөрөнгө оруулалт ямар байдалтай байгааг одоо та бүхэнд харуулъя гэж бодсон юм аа. Энд бол ойдлогын одоо хоёр гол гэрээ одоо хүртэл үйлчлж байгаа. За өөрөөр хэлбэл энэ баяр цогтгож хүн Монголын талд их ашигтай гэрээ гэж хэлээд байгаа. Энэ гэрээнүүд нь ямар гэрээ вэ гэж. Тэгэхээр нэгдүгürt бол хөрөнгө оруулалтын гэрээ гэж байгаа. Энэ за энэ хөрөнгө оруулалтын гэрээгээр юу болсон бэ гэхээр зэрэг бүх одоо төслийг удирдах эрх тэгэл ер нь бүхэл одоо энэ компанийг ажилуулах, уурхайг ажилуулах бүх эрхээ бол Рио Тинтод алдсан. Одоо бүх баялагын одоо жишээ нь ямар хэмжээний баялаг борлуулах уу, ямар хэмжээний баялаг олборлох уу энэ төр бүх одоо эрхээ бол Рио Тинтод өгсөн ийм гэрээ байж байгаа. А хоёрдугаар хувь нийлүүлэгчдийн гэрээ гээд бас нэг гэрээ бий түүнтэй дагалтж байгаа. За энэ гэрээ бол бүр асар аюултай гэрээ байж байгаа. Энэ гэрээ бол асар их хэмжээний зээл одоо Рио Тинто өөрөө энэ оюутлахад зээлэх маягаар төхүүлэх ийм болцоог олгож өгсөн. За тэгээд эдгэрийн үр дүнд яаж ийм вэхэр нийт одоо энэ оюутлахын гэрээг одоо монголчууд өөрсдөө санхүүжүүлээд бараг 92. Одоо энэ авж байгаа бүх зээл болон гарч байгаа сардлын 34% манай хариуцж байгаамаа гэж ингэж юм буруу нэг ойлголтыг бол бүх маш олон тооны одоо хүмүүс бол авсан байна. Ялангуяа энэ улс төрийн өндөр албан тушаалтай улсууд бол бүгдээрээ тэгж буруу ойлгосон байлээ. Үгүй ээ. Энэ бол нийт санхүүжилт 92% монголчууд бол баялгаараа одоо төлж байна. Одоогийн байдлаар. За үүнийг би одоо цааш тийм тоон дээр харуулъя. За тэгэхээр энэ хүснэгтэнд оюутлахын төслийн бас нийт санхүүжилтийг ямар хэлбэрээр орж ирсэн бэ гэдгийг бол харуулж байгаа. За энд хувь нийлүүлэгчдийн зээл гэж одоо Рио Тинтогийн өөрсдийн одоо хамарлын үхэ этгээдүүдээс авсан зээл байж байгаа. За энэ бол нэг 5 тэрбум доллар, за хүүн тэрбум 200. Одоогийн бай. Одоо 19 оны жилийцсэн байдлаар. За тэр өмнөх энэ яг энэ төрлийн хувь нийлүүлэгчдийн зээлийг бол төлсөн байж байгаа. За нийт 3.8 тэрбум орчим доллар төлсөн. За хүүнд нь тэрбум одоо 258 сая доллар төлсөн байх жишээтэй. За ингээд энэ төслийн санхүүжилт гэдэг бол 15 онд нэг Дубайн гэрээнээс хойш авсан зээл байж байгаа. За энэ бол үндсэн зээл нь 4.4 тэрбум. Одоо дахиад 1.6 тэрбумыг нэмж авна. За түүний хүүн энэ 19 оны одоо 20 оны байдлаар мэн л да төлөгдөг нь 300 сая доллар жилд. А жил болгон 300 саяг бол төлөд явж байгаа. Тэгэхээр төлөгдсөн хүн бол тэрбум 200 болсон. А харин энэ Эрдэнэс оюутлагын 34 гэж байгаа. Энэ бол нөгөө манай монголчуудын 34% эзэмшиж байгаа зээлээр эзэмшиж байгаа гэж ярьж байгаа тий. Тэр зээлийн хэмжээ нь бол тэрбум 200. А түүнд оногдох хүн бол 700 сая болсон. Ийм тооцоо гэж ин. За мөн дараагийн бас нэг орлол одоо төслийн санхүүжилт бол баялаг
гарсан байгаа. 13 оноос хойш гарсан баялагын хэмжээ нийт 8 тэрбум долларын баялаг гарсан. За үүний мэдээж 5% бол роялтигаар авч байгаа. Энэ бол 400 сая доллар. За бусад татварууд бол бас их тийм нэг тодорхой таа бол байхгүй байгаа. Үүнийг бол татварын албанаас мэдээлэх хэрэгтэй. За 66% одоо санхүүжилт бол 2.4 тэрбум. Энэ бол одоо яг жинхэнэ тэр одоо гадныхны одоо хөрөнгө оруулалт хэлбэрээр оруулж ирсэн одоо мөнгөний хэмжээ. Ингээд нийт 29 тэрбум 450 сая доллар болж байгаа нь харагдаж байна. За энд ойдлого төслийн нийт санхүүжилт үе одоо төрүүчийн тайлбарласан тоонуудыг графикаар үзүүлсэн байна. За энд хамгийн одоо том санхүүжилт бол энэ баялагын борлуулалт 27%. За энэ хувь нийлүүлэгчтэй үндсэн зээл одоогийнх шүү дээ. Одоогийн дахин дуудагдсан 17. Өмнө нь төлөгдсөн 13. За тэгэхээр сүүлд дубан гэрээгээр авсан санхүүжилт 15% эзэлж байгаа ч тийм. За харин одоо манай Монгол улсын 34% хөрөнгө оруулалт бол нийт санхүүжилтэнд 4%. 66%-ийнхний нөгөө хөрөнгө оруулсан бол нийт санхүүжилтэнд 8% одоо эзэлж байгаа. За ингээд харин энэ эдгээр одоо санхүүжилтийг эргүүлж төлнө. За эргүүлж хэн төлөх вэ гэхээр эргүүлж бол одоо оюу толгойн баялгаар төлнө. За тэгэхээр төлөх хариуцлагыг хэн хүлээж өгнө гэдгийг одоо харуулъя. За ийм байдлаар одоо төлөх хариуцлагыг хүлээх юм байна. За Монгол бол нийт энэ үр одоо 29 тэрбумын одоогор байгаа 29 тэрбум шүү дээ. 92% бол төлнө. За гадаад тал буюу одоо 66% бол тэр өөрийнхөө оруулсан 2.4 тэрбумынхаа хэмжээнд бол хариуцлага хүлээж байгаа маа. За ингэхээр ийм учраас одоо энэ асар хэмжээний зээл тэгээд түүний өндөр хүү гэдэг бол энэ төслийн одоо санхүүжилтийг одоо иймэрхүү ашиггүй байдлаар болгосон нь бол эндээс харагдаж байна. Тэгэд энэ тоо санхүүгийн үзүүлэлтээс ингээ харахад бол энэ гэрээний зохицуулалт нь Монгол талд бол одоо маш ашиггүй. Бид бүгд зардлыг нь монголчууд хариуцсан. Тэгэд ийм байдлаар гэрээг бол өнөөдөр Монгол улсад ашигтай гэрээ хийсэн, одоо ашигтай гэрээ байсан гэж бол ярьж болохгүй гэж бодож байна. Аа мөн одоо Монголд ашигтай гэсэн ийм дүгнэлтийг бол хараахан одоо ямар ч Монголын одоо төр засгийн байгууллагаас бол гаргаагүй байгаа гэдгийг бол бас сануулчих гэж бодож байна.